Мистер Пу. Йоо, баярлалаа шүлэрхээ. Хоолоо 50 идлээ. Йоо, харин чамаас түрүүлж идээд нэмүүлэх гээд. Би нэмэхгүй. Тийм болохоор чамд хангалттай хоол байгаа гэсэн. Хэрв тайван идэхгүй болвол шүү дээ, тий? Чиний ходоодон дотор ороод тийм сайн боловсорч чадахгүй. Тийм үү? Тийм. Тэгээд чи хоолоо маш сайн зажилж идэх хэрэгтэй. Хэрв тэгэх юм бол бид нар жоохон хоол идсэн гэсэн цадсан мэдрэмж төрнө. Тэгвэл ингэж юу? Аа. Маш сайн зажил. Яг наа чи. Оо. Тэгвэл би одооноос эхэлж хоолоо сайн зажилж идэж явах болно. Үгүй, чи нэмүүлэхгүй шүү. Нэмүүлэхгүй. Найзуудаа, та нар ч гэсэн хоолоо сайн зажилж идэж байгаарай. Эрүүл биед саруул ухаан оршино.